Шүүн та нар хэдэн цаг одоо нөгөө хүний ээлжиндээ орцсон биз? Орцсон. Бид нар жижигүүрийн програм суулгаад ерөнхий менежер мэдээлэл технологийн дарга хоёр ажиллаад шүүний ээлжинд оруулаад. Шүүний ээлжинд болохоор нөгөө юугаар програмаар хямд хийж. Тэгэхгүй бол саана явж байгаа яаж вэ? Шүүний ээлжинд одоо хэзээ нэгж орсон. Шүүний ээлжинд өчгөр бүтэн санаас ирсэн. Бүтэн санд ирж ажилласан. Манай нөгөө нийслэлээс өгсөн 107 байршлаа шүү дээ. Тэр ихэд баян зүрх дүүргийн энэ цэгүүдэд байна гэсэн үг. А энэ шаруул нь болохоор агуулах нөгөө 40 агуулах. 1000 одоо 40 агуулахаас хэдэн агуулахын дүрчээ? 12 агуулахын дүрчээ. Дүрчээ 1000 одоо 40 агуулах 12 дүрчээ. Энээс гадна нөгөө юу байгаа? Хангамжийн бааз баян зүрхийн 2 байгаа. Төвийн бүс дээр Сүхбаатар дүүрэг дээр 2 байгаа. Тэгээ энэ сонгон хайрхан Баян гол жингэлтэй нөхцөлтэй хамглан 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 дээр одоо хэдэн тоон болсон хамглан дээр чи хамгийн сүүлд 20 сая одоо 2-3 гол болж байна шүү дээ. Тий. 23 мянган тоон орчин байна. 2 бат. 2 бат. За одоо яг хичнээн цэгүүд дээр нийлүүлэлт хийгдсэн байгаа юм. Одоо манах 180 230 дээр гэрээ хийгээд тэр хүмүүс нь бас шигшигдээд манаас тавьсан шаардлагыг хангахгүй уулын орой мороо дээр байгаагийн төрдөө ари хүлээгээд 180 цэг дээр төршэйг болохоор бэлдсэн. Эхнийх нь 80 төр болгоцсон байгаа. Хоёр өдрөөс эхлээд тэр хүмүүс нүүл ажиллагаанд ороод боллоотой явж байгаа. Шөнийн тайвар одоо өнөөдөр өглөө хэдэн цаг хүртэл үргэлжлэв? Та нар гарсан хугаар юу? Одоо 8-аас ямар мэдээлэл өгсөн? 8-аас эхэлж байгаа. Орой 8-аас дүнгээд төгжөр зогсохоор байгаа. Одоогондоо нэг яг төгжрлийн үеэр бол түр Тэгэхээр бодож бодож одоо явуулахгүй байхгүй гэсэн байхгүй зүйл яриж байна. 28 машин гарцсан. Тийм ихгүй машинууд дээр бас нэг 18 цагийн байдлаар өглөө бол хэдэн машин явах юм. Одоо шүн дахиад 2 3 дахь хэрэгэлтэй. Шүн бол шүндөө бол 3 хэрэгэлт хийгээ тий. Өдөртөө 2-оос 3 хэрэгэлт. Өдөртөө 1-оос 2 1-оос 2 хэрэгэлтүүд хийж. Тэгэхээр шүн бол харьцангуй хурдан явна гэсэн үг шүү. Одоо шүндөө бол нэг 50 60 машин явчих юм байна тий.